сайн байцгаана уу? CBA Voice хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид Монголын мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүний үүрэг, тэдний тасралтгүй хөгжлийн талаар ярилцахаар Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтын удирдах зөвлөлийн гишүүнчлийн хорооны дарга тунгалагмаг урьж ирүүлээд байна. Сайн байна уу? Баярлалаа. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Баярлалаа. Тэгэхээр та мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүний үүргийн талаар тодруулж өгнө үү? За тэгэхээр аливаа олон нийтийн байгууллага тэр тусмаа гишүүнчлэлтэй байгууллагын хувьд бид өөрийн гэсэн дүрм мөрдөж ажилладаг. За бид их хурлаараа Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтын дүрмдээ өөрчлөлт оруулж дүрмийн дагуу үйл ажиллагаагаа зохион байгуулж байдаг бол за хурлууд их хурлын хооронд зохион байгуулагдаж сонгогдсон удирдах зөвлөлөөс институтын гишүүнчлийн дүрм гэдгийг баталж мөрдүүлж байна. За ингээд бид 2024 оны 11 сарын 21-ний 24:14 тоот удирдах зөвлөлийн тогтоолоор Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтын гишүүнчлийн дүрмийг шинжилэн баталж мөрдөж байна. За энэ гишүүнчлийн маань дүрмийн 5 дугаар бүлэг нь Монголын мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүдийн үүрэг, хариуцлага, эрх үүрэг, хариуцлага гэсэн ийм бүлэг заалт байдаг. 5-ын 4-р заалтан дээр болохоор юу гэж байдаг вэ гэхээр бид одоо Монголын мэрэгсэн нэгтлэн бодогч хувь гишүүн маань ямар үүрэгтэй юм болоо гэдэг дээр бүр яг 3 одоо ийм чухал үүргүүдийн зааж өгсөн байдаг. За мэрэгжлийн тасралтгүй боловсролын кредитийг цуглуулах ийм үндсэн үүрэгтэй. За хоёрт нь болохоор ёс зүйн дүрмийг биелүүлэх үүрэгтэй. Гуравт нь ёс зүйн мэдээллийг дүрм заасан хугацаанд институтэд ирүүлнэ гэд. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл гишүүн гэдэг гишүүдээс бүрдсэн байгууллагын хувьд гишүүн болгоны үүргийн хэрэгжилтээр бидний одоо үйл ажиллагааны гүйцэтгэл хэмжигдэж байгаа. За тэгэхээр мэрэгжлийн тасралтгүй хөгжил гэж одоо яг юу хэлээд байгаа юм? Мэрэгжлийн тасралтгүй боловсролыг яагаад кредитээр тооцох ёстой юм бэ гэдгийг үүргэжүүлж оруулж ирсэн байна гэж ингэж ойлгох хэрэгтэй юм аа. Та сая мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн тухай дурдлаа шүү дээ. Тэгэхээр яг нэгтлэн бодогч санхүүжүүд маань яг яагаад тасралтгүй үргэлж байнга хөгжиж суралцж явах хэрэгтэй юм болоо? За баярлалаа. Өнөөдөр мэдлэг суурилсан эдийн засгийн энэ тогтолцоо нь мэдлэгийн хуримтлалыг бидний ур чадварт гарцаагүй шаардж байна. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн үндэс нь гэдэг бол өөрийнхөө сурч хөгжих, боловсруулахаас эхэлдэг. За тэгэхээр ерөөсөө өнөөдөр ганц мэрэгсэн нэгтлэн бодогч биш. Ерөөсөө мэрэгжлийн тасралтгүй хөгжил гэж юу юм болоо гэхээр өөрийнхөө сурч мэдсэн ур чадварыг тасралтгүй хөгжүүлэх, орчин нөлөөллийн өөрчлөлтөнд зохицуулах, за мөн өнөөдөр харилцаа өөрөө нийгмийн баялаг болсон энэ цагт бид мэрэгжлийн ур чадвараа хэрхэн борлуулах вэ? За мөн энэ борлуулалт гэдэг нь бидний мэдээллийг боловсруулдаг хүмүүс. Тэгэхээр бидний гараас гарч байгаа бүтээгдэхүүнийг хэрхэн үнцэнтэй олох вэ гэхээр ялангуяа манай нэгтлэн бодогчдод дутагдаад байгаа харилцааны ур чадвар, зөөлөн ур чадвар гэж хэлж байгаа багаар ажиллах чадвар дээр илүү ийм ур чадваруудын хэрэгцээ шаардлага өсөж байна л да. Тэгэхээр мэрэгжлийн тасралтгүй хөгжил гэдэг яг өөрөө яаж бий болдго юм бол гэхээр ер нь бол одоо албан ёсоор албан сургалт боловсрлоор олгож гин, албан бус хэлбэрээр олгож гин. За мөн дагалдах тийм ээ практик сургалтаар буюу одоо яг ингээд чадвартай яг ийм дадлагтай хүмүүсийг дадлагжуулах хэлбэрээр сургаж гин. За өөрийгөө хөгжүүлэх хувийн ийм одоо карьер төлөвлөлтөөр сургаж болж байна. За мөн яах юм гэхээр нийгмийн ийм сошиал буюу одоо харилцаа холбоо сүлжээгээ өргөдгөх, харилцан мэдээлэл солилцох. Тэгэхээр өнөөдрийн бидний байгууллага маань гишүүдийн байгууллага. Тэгэхээр бид нар харилцан өөрснийхөө ур чадварыг салбарын тийм ээ дээрээс нь мэрэгжлийн за мөн одоо дотроо мэрэгшиж жишээлбэл одоо юу тайлагналаар санхүүгийн тайлагнал дээрээ одоо аудитын зөвлөх үйлчилгээ, үнэлгээ, татрын зөвлөгөө гэх мэтлэнгээр дотроо хүртэл биднэрт мэрэгших зайлшгүй шаардлага гараад ийм одоо нийгмийн хэрэгцээ өсөд байна. Монголын мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүн та бүгдэд хөгжиж одоо өөрийнхөө ур чадварыг нэмэгдүүлэх, мэрэгжлийнхаа хөгжлөөр түүчээлэх, өөрийнхөө үндсэнийг нэмэгдүүлэхэд л чиглэж байгаа гэдгийг л бол энэ дашрамд хэлхийг хүсэж байна. Мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг институтын зүгээс ямар зохицуултаар зохион байгуулж байгаа бол? За баярлалаа. Тийм сая бид нар ярьлаа тийм ээ. Ягаад мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүн маань мэрэгчлээ тасралтгүй хөгжих, боловсрох зайлшгүй хэрэгцээ шаардлага байна. За тэгвэл Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институт 2024 оны 5 сарын 10-ны 24:10 гэсэн удирдах зөвлөлийн тогтоолоор Монголын мэрэгсэн нэгтлэн бодогч гишүүдийн мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн журам гэдгийг бол
боловсруулж шинчилж одоо гаргасан байгаа баталж. За энэ журам дээр түрүүн хэлсэн тийм ээ. Тодорхой өөрийгөө хөгжүүлэлттэйгээ яаж анхаарах юм? За зайлшгүй одоо мэрэгжлийн ур чадвар дээрээ буюу боловсрол сургалтын үйл ажиллагаа нь юу ах юм бэ? За яг энэ журам дээр болохоор юу гэж заасан юм бэ гэхээр мэрэгжлийн тасралтгүй хөгжил гэдэг нь боловсрол сургалтын үйл ажиллагаа нэг талаас нөгөө талаас болохоор мэрэгжлийн хөгжүүлэлтийн үйл ажиллагаа юм аа. За тэгтэл биднээс түрүүн хэлсэнчлэн гишүүнчлэлийн дүрм дээр 5-4-1 дээр бид мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн кредитээ цуглуулах үүрэгтэй юмаа гэд үндсэн гишүүдийн маань үүргийг нэгдүгээр тээж идэг. Тэгэхээр үүргээ биелүүлэхийн тулд яах ёстой юм бэ гэхээр 40 кредит байгаа. 40 цагийн импактамжтай үүргийг биелүүлэх нь. Тэгвэл энэ дээр боловсрол сургалтын үйл ажиллагаан дээр 21 цаг. Энэ үйл ажиллагааг Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институтээс зохион байгуулна. Харин мэрэгжлийн хөгжүүлэлтийн үйл ажиллагааг 19 цагаар тооцсон байгаа. Энэ 19 цагийг гишүүн өөрөө ур чадвараа нэмэгдүүлэх, сургалтанд хамрагдах энэ боломжийг зохицуулсан энэ харилцааг журмалж өнөөдөр мөрдөж байна. Тэгэхээр Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институт гишүүнчлийн дүрмээр ногдуулсан тэр үүргээ хэрэгжүүлэхдээ мөн одоо тасралтгүй боловсролын журмаар би яг боловсрол сургалтын үйл ажиллагаан дээрээ институтээс ямар сургалт хийгдэж байна, энд яаж хамрагдах юм. Нөгөө талаасаа мэрэгжлийн хөгжүүлэлтэн дээрээ би аль одоо цагуудаа тооцоолж би өөрийнхөө үүрэгжүүлсэн 40 цагийн одоо хичээлийг судалсан байх ёстой вэ гэдэг энэ үүргийн хэрэгжилтийг. За ингээд нэгэнт үүргээ хэрэгжүүлэхийн гадна хоёрдугаарт нь бол бид нар 5-4-2 дээр ёс зүйн дүрмийг мөрднө гэсэн. За энэ үүргээ биелүүлэх нь байна. Гуравт нь болохоор ёс зүйн одоо мэдээллийг гэж хаад өөрөөр хуучин тайлан гэдэг гэсэн одоо ёс зүйн мэдээлэлээ цаг хугацаанд нь 4 заасан хугацаанд институтэд ирүүлнэ. Тэгэхээр гишүүдийн байгууллага учраас гишүүн та үүргээ хэрхэн биелүүлж бидний одоо нийтээр дааж мөрдөх журамд зохицуулагдсан харилцаанд одоо яг үүргээ сайн биелүүлснээр бидний одоо байгууллагын үйл ажиллагаа цаашлбал хувь хүн байгууллагын энэ салбарын одоо мэрэгжлийн үн цэнийг өсгөх юм боломжтой. Ингэж л бид одоо өнөөдөр нийгэмд өөрийнхөө мэрэгжлийн үн цэнээр түүчээлэх юм гэдгийг бол энэ ярилцлагын ташрамд бол хэлхийг хүсэж байна. Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институтын зүгээс мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг дэмжих талаар ямар ажил хийгдэж байгаа талаар тодруулахаар Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институтын хамтын ажиллагаа хариуцсан захирал Моникба Академи төслийн удирдагч Батхойгийг урьж ирүүлээд байна. Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институт мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг илүү боловсронгуй болгох талаар ямар ажил хийж байгаа талаар та мэдээлэл хуваалцахгүй юу? За тэгэхээр аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж дэлхийд даяар бол ярьж байгаа. За байгууллагууд ерөөсөө бизнесийн гэлтгүү төрийн бас бүх байгууллагууд бол дижитал шилжилт гэдэг рүү бол бүгд ороод сүүлийн 20 орчим жил бол явцсан байна. Тэгэхээр сургалтын байгууллага, гишүүнчлэлтэй байгууллага муу ялгаагүй одоо энэ цахим шилжилт буюу дижитал шилжилт гэдэг зүйлийг бол бас хийгээд явж байна. За энэ үйл явцыг бол сүүлд 2019 оны сүүлээр гарсан COVID-19 цар тахал бол улам хурцсаж өгсөн. Тэгэхээр Монголын мэрэгжлийн эхлэн бодогчдын институт маань бол 2020 оноос эхлээд шалгалтын үйл ажиллагаагаа захим шилжүүлээд мэрэгжлийн эхлэн бодогчийн эрх олгох сургалтыг бол бас захимаар ингээд зохион байгуулад бол ингээд явж байсан. За улмаар энэ одоо туршлага юм дээр үндэслээд бид бол мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн одоо сургалтыг бол захим шилжүүлэх зүйтэй юмаа гэж үзсэн. За тэгээд энэ мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн сургалтын хэрэгцээ байж гэн. За мөн захим сургалт шалгалтын энэ хэрэгцээ дээр үндэслээд нийт одоо нэгтлэн бодогч санхүүжтэд зориулсан сургалтын захим платформыг бол хөгжүүлэхээр бол шийдвэрлээд тэгээд бусад улсуудын одоо тухайлбал CPA Австралиа AICPA гэдэг Америк нэгдсэн улсын бас мэрэгжлийн эхлэн бодогчдын институтын гэх мэт ACCA гэдэг Английн институтын одоо энэ платформуудыг бол судалж үзсний үндсэн дээр дотооддоо бол тийм захин сургалтын мэрэгжлийн тасралтгүй хөгжлийн за мөн одоо нийт олон нийтэд зориулсан юм сургалтын платформыг бол хөгжүүлэхээр шийдвэрлсэн юм аа. Моникба Академи платформын онцлог нь юу вэ? Ямар давуу талтай вэ? За тэгэхээр Моникба Академи платформ маань гол онцлог нь юу вэ гэвэл хоёр төрлийн хэрэглэгчдэд бол ерөнхийд нь зориулагдсан. За нэгдүгээрт нь бол эдийн засаг санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлийн мэрэгжлийн нийт олон нийтэд бол зориулсан сургалтын болон за мөн одоо вебинар
семинар, одоо онлайн уулзалт, захин бүтээгдэхүүн гэмт эдгээр зүйлсүүдийг бол санал болгож байгаа. За хоёрдугаарт нь платформоор дамжуулж одоо зарлагдж байгаа сургалт, вебинар одоо юу гэдгийг тэр бүхэнд Монголын мэргэжлийн эхлэн бодогчдын институтын гишүүд хамрагдсанараа мэргэжлийн тасралтгүй хөгжлийн одоо сургалтын цагаа тооцоолох ийм боломжийг бол бас давхар болгож байгаа онцлогтой. За нөгөө талаасаа платформ маань Эхлэн бод хүртэл санхүүгийн салбарт ажиллаж байгаа багш, судлаач, мэргэжлийн эхлэн бодогч аудиторуудтай бол хамтран ажиллах боломжийг бол олгож байгаагаараа бас онцлогтой байгаа. Баярлалаа. Энэ удаагийн дугаараараа бид мэргэжлийн тасралтгүй хөгжил болон институтээс хэрэгжүүлж байгаа Monikba Actem төслийн талаар ярилцлаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж ярилцсан зочдод баярлалаа. Баяртай.